мэдээллийн аюулгүй байдалтай холбогдоод ингээд гацчих юм бил. Тийм учраас тэр нөгөө data cloud орчинд мэдээллийн буюу зөвхөн сервер дээр биш cloud орчинд үүлэн технологийн төвшөнд хүлээж авахыг нээж өгөх саяны тэр API-ийг хэрвээ хэрэгжүүлэх гэж байгаа бол энийг нэг зөв томьёолох бол болохгүй юм хуулийн дээр. Тэгэхгүй бол дараа нь хуулиар зөвшөөрөгдөг асуудал болох юм бил. Өчигдөр яг тэр гадаадын хөрөнгө оруулалт тэр яг энэ асуудал яригдчихсэн шүү. Тэгэхээр энийг анхаарах хэрэгтэй байна. За хоёрт бол тухайн иргэний мэдээллийг одоо хүлээж авснараа бид нар үстэр түүхэн дээр ажиллах шаардлага үүсэж байгаа учраас энэ e-виз-ийг олгоход бол дэлхийн ихэнх улс орнууд нөгөө блокчейн гэдэг тухай технологи дээр энэ e-виз-ийг бүртгэлжүүлж байгаа. Энэ бол зөвхөн нөгөө татгшгүй өгдөл хурууны хээгээр биш, зөвхөн QR кодор таниулахтаа биш, блокчейн дээр. Тийм учраас улсын бүртгэлийн хуулийг хилдэж байхад өнгөрсөн парламентын үед би бүр онцолж бүртгэлийг та нар хараад бус кодлогдсон технологи суурилж бүртгэнэ гэж зарчмын зөрүүдөд санал ороод бүр батлагдсан. Тэгээд дараа нь баасан дурж дарга битүүр тэр хуулиас тэр үгийг бүр олж хараагүй шүү дээ. Тэрийг тамгын газар хайцсан юм уу? Эсвэл хин нэг нь зураа хийцсэн юм уу? Хараад бус кодлогдсон технологи суурилж бүртгэнэ гэдэг үгийг л оруулахгүй бол дараа нь энэ гадаадын иргэдийн мэдээлэл алдсан болсон гэдэг том асуудал руу орно шүү. Тийм учраас энэ мэдээллийн аюулгүй байдлын хуулийн дээр ажиллаж байгаа хувьд хууль зүйн ам энэ дээр анхаар байна. Хоёрт бол за одоо олон жил бид нар нөгөө нэг манай жуулчны тоо өсөж байна гэсэн мөртлөө нөгөө жуулчт нь орж ирэх мөнгө оруулдаг уу мөнгө аваад гарчдаг гэдэг нэг хятад хэдэн барилгачдын ажлыг талаар л бухимдаад байгаа шүү дээ. Өнг үзэмжээр шийдчихдэг гэдэг. Тэр энэ дээр одоо ямар онцгой анхаарал тавьж байгаа юм бэ? Өнөөдөр энэ ажиллах хүчийг оруулж ирж байгаа нөхцөл чинь бол энэ хөдөлмөр эрхлэлтийн санд тэр хөдөлмөрийн үйлсний доод хэмжээг хоёр дахин нэмэгдүүлсэний дэмжих хэмжээний төлбөрийг нь төлөөд яваад байдаг. А гítэл нөгөө хятад нөхцөл чинь бол 90 хоногийн визтэй орж ирчээд барилгын компанид ажиллаж мөнгө аваа гарчдаг. Тэр сам манд мөнгө төлөх бай тухай энэ 5 цаас үрэх бай тухай мөнгө аваа гарчдаг. Гэтэл хамгийн харамсалтай жишээ бол өнөөдөр төвдөд 3 сая жуулчин жилд ирж ийн гэж бодоход тэр жуулчид бол сард одоо бараг $500 дунджаар зарцуулж байгаа. Гэтэл манад 500 мянган жуулчин жилд ирж ийна гэж бодоход $100 хүрхгүй шүү дээ. Тэгэхээр жуулчдын тоо өсөд байна гэдэл байдаг. Тэ энийг ялгаж чаддгүй. Тэр энэ хэдэн одоо жуулчин нэртэй ажиллагчдыг юу н яах юм бэ? Энд дээр ямар нэгэн өөрчлөлтүүд хийх бодол санаа байна уу? За дараагийн нэг асуулт байна. Тэр дараагийн асуулт бол за манай энэ гадаадын иргэд одоо манай улсад амьдарч байгаа одоо Монгол улсын иргэд гэсэн мөртлөө нөгөө Америкийн иргэн болсон. Хоёр иргэншилтэй юм шиг яваад байгаа нэг нөхдөт биш. Одоо хоёр иргэншил давхар иргэншил Монгол улс зөвшөөрөөгүй мөртлөө Америкийн паспорттай. Тэгээ Монгол улсын харьяалалтай нэг ийм нөхдөт. Тэгээд наа ч нэг хил ам гараад байгаа Америкт хаус авчлаа. Гэтэл ингээл өөр хүүхдүүдийнхаа нэр дээр хаус маус авч өгчдөг. Нөгөө нэг авилгалтай холбоотой. Тэгээд нөгөө хүмүүсийг хэрэг үүсгэж шалгая гэхээр наа ч Америкийн иргэн гэдэг тухайн улсны хамгаалаад байдаг. Хоёр улсын иргэн альбан бусаар. Тэгээд хоёулаа паспорттай. Нэг ийм нөхдөт одоо маш олон болсон байна шүү дээ. Тэгэхээр энэ асуудалтай яаж тэмцэх юм бэ? Ер нь давхар иргэншлийн асуудал төр ямар байр суурьтай цааш та байх юм бэ? 83 давхар иргэншил төр за Нямбатар сайдрлаа. Би учрал гишүүний хоёр асуусан асуултанд хариулъя. Нэгдүгээрт манайх одоо аль бисүр давхар иргэншлийн асуудлыг би төлөө зөвшөөрөхгүй байна. Цаашид бид нар энэ давхар иргэншлийн асуудлыг ер нь нэлээд өргөн нийтийн хилцүүлэг зохион байгуулж энэ асуудлыг эргэж бас харах цаг нь болцсон. Монгол төрсөн, Монгол улсын иргэн, гадаад улсад хөрөнгө оруулалтын одоо хөрөнгө оруулалт хийгээ тэндээд бас харьяал иргэншил оршин суух эрх авцсан ийм хүмүүсийн асуудал бол нэлээд байгаа. Тэгэхээр энийг бид нар нэг талдаа өнөөдрийнхөө хууль тогтоомжид нийцүүлж, нэг талдаа цэгцлэх зүй усны шаардлага байгаа. Энийг очирд гэж хүндэж ярьж байна гэж ойлгож байгаа. За хоёрдугаарт энэ мэдээллийн аюулгүй байдал e-виз нэвтрч байгаатай холбогдож мэдээллийн аюулгүй байдлыг яаж хадгалах юм бэ? Босод хуулиудаар энэ мэдээллийн аюулгүй байдлыг яаж хамгаалах юм бэ гэдэг асуудал хөндөгч байна. Засгийн газар энэ 10-р сард амжихгүй бол 11-р сарын ихэр мэдээллийн аюулгүй байдлын тухай хууль, төрийн цахимжилтийн тухай хууль, өвөгдөл хамгаалах тухай хууль гэсэн ийм гурван багцуул өргөн барьхаар ингээд төлөвлөд явж байгаа. Төрөө сэргэлэн генералын үгэнд ч гэсэн гарч ирсэн. Энэ гаднаас өдөрт хэдэн 10 мянган ийм кибер халдлагууд байнга явдаг. Тэгээд энэ кибер халдлагуудыг өнөөдөр хамгаалж байгаа газар бол төрийн цахим
мэдээллийн сангийн орчныг хамгаалж байгаа газар бол өнөөдөр үндсэндээ тагнуулын ерхий газрын энэ кибер хайлгуу байдлын алба, энэ кибер халдлагуудаас хамгаалж байгаа. Тэгэхээр цаашид бид нар энэ төрийн байгууллагуудын кибер аюулгүй байдлыг ямар төвшөнд яаж хамгаалах юм? Мэдээллийн аюулгүй байдлыг яаж нууцлах юм? Тэр хувь хүний болон байгууллагын мэдээллийг яаж нууцлах юм гэдэг асуудлыг энэ мэдээллийн аюулгүй байдлын тухай хуулиараа одоо ингээд оруулж ирэхээр засгийн газар ажиллаж байна. Энэ бол өнөө маргаашгүй өргөн баригдахаар ингээд төлөвлөлөд ажиллаж байгаа 3 багц хууль орж ирнэ гэдэг зүйлийг хэлээ. Дээр нь би энэ ажлын хэсэгт орж ирсэн манай яамны болон гадаад яамны нөхдүүдэд хандаад хэлье. Их хурлын гишүүдийн асууж байгаа асуултанд маш тодорхой хариулт өгөх хэрэгтэй. Тэгээ хоёр сандлын өөдөөс хард сууж байгаа хоёр би нэг нь толгой төхөөд нэг нь толгой шгсрээ сууж болохгүй. Энэ бол бодлого болж засгийн газрын бодлого болж орж ирж байгаа мөгдшиг. Сайн зөргөө. Энэ бол засгийн газрын бодлого болж орж ирж байгаа. Та нар хувь хүний хувьд яамны байр суурийг та нар илэрхийлэхгүй. Сая мөнх өргөлгөх шиг маш тодорхой зүйл хэллээ шүү дээ. Энэ бол юу гэвэл ер нь ив изрүү шилжиж байгаа тохиолдолд гадаадад хүмүүс томилж өрдөг энэ ширээ сандал нэмдгээ болио л гэдэг асуудал санал төвшүүлж. Хоёр гол томоохон урсгал ихтэй газруудад энэ визийг виз мэдүүлдэг гадаадын олон улсын компаниудтай хамтарч ажиллах тал дээр гэрээ хэлцэл хийгээч. Энийг нь илүү одоо гадныханд Монгол руу нэвтрж орж ирэх тоглоомын дүрм нь ойлгомжтой болно гэдэг ийм дэвшилтэт зүйл хэлгэр нэг нь үгүйгээд нэг нь тийм гээд тэг толгой сэгсэрч болохгүй. Тэгэхээр би гишүүдэд юу гэж хандаж хэлэх гэж байгааг бол энэ удаа энэ хуулийг маань хэлцэх асуудлыг маань дэмжиж өгөөч. Эний дараа ажлын хэсэгт цайны орсон үг хэлсэн хүмүүс маань орж ажиллаад илүү боловсронгуй болгож гарах тал дээр нь хамтарч ажиллая. Монгол улс илүү их гаднаас аялал жуулчлал хөрөнгө оруулагчдыг татгад энэ хуулийн одоо үүрэг оролт их өндөр байгаамаа. Тийм ч учраас Монгол улс e-виз гэдэг энэ зарчим руугаа шилжиж байгаа. А e-визээр нэвтрж орж ирсэн хүмүүс бүртгэлээ өөрийн биеэр орж өгөх биш. Өөрийнхөө одоо тэр байрлаж байгаа зочдлуудлаас өөрийнхөө байрлаж байгаа хөсөлсөн байрнаас энэ e-бүртгэлээ бас давхар хийлгдэг энэ төвчл рүү явъя. Европ чигийн урсгалын зөөлчд буян тухай Чингис хаан нисэх онгоцны буудлын дээр шууд ирээд виза мэдүүлээд ордог энэ боломжуудыг нээж өгье. Аялчлалын визийн тухайд томоохон урсгал ихтэй газруудад бид нар визийн мэдүүлгийн төвд эсвэл гадны виз мэдүүлдэг компаниудтай хамтран ажиллах замаар энэ харилцаагаа боловсруулга олгоё л гэдэг. Хариулт очрол гүшүүний асуултанд заамаар төвшин, каннибалын амар төвшин гүшүүн асуулсан.